Өдрийн мэнд. Бодит байдал сурч сайн өнөөдөр та бүхэнд нийслэлтэй ойр байгаа морь уяач хүүхдүүдтэй холбогдуулаад үлцэг төрлөс бэлтгэж байна. За өвл цагийн морь уралдаанаас улбаалаад хүүхдүүд гимтдэг асуудал байдаг гэдэг учраас өнөөдөр бид энэ асуудлыг хүндэн хүүхдэр морь унахын буруу гэж ярихгүй ч гэсэн өвл цагт уралдуулахдаа аюулгүй байдлыг бүрэн хангаач. Эсвэл хүүхдийн төлөө байгууллагаас сэлдэх шаардлагуудыг биелүүлээч гэдэг үднээс нь өнөөдрийн сурвалжлаг бэлтгэж байна. Анхаарлаа хандуулж байгаа танд баярлалаа. Эртнээс уламжлалтад чирсэн өв соёлын нэг нь морь уралдаа мөн хэдий ч даяаршиж буй нэгэн тувнаач хүүхдийн тухай ярих шаардлагатай юм. Учир нь тэд бидний ирээдүй. Эгэлтлээс даваа гарагт өвлийн морь уралдааны үеэр хичнээн хүүхэд гэмтсэн хинчиглэлд холбогдох байгууллагууд эрсдлийг бууруулах чиглэлээр хэрхэн ажиллаж байгааг мэдээлсэн тул энд олон тоо баримт албан тушаалтны яриаг хавсрахгүй. Нэг төрөнд одоогоос яг нэг жилийн өмнө бэлтгэсэн сурвалжлагыг үзүүлж өнөөдрийн дугаарыг эхлүүлж байна. Халтргаа гуулга ихтэй байдгаас морьонд чаваа хүүхэд машинд мөргүүлэх унах, гараа хөлдөг тохиолдол олон байдаг байна. Эрүүл мэндийн эдгэр шалтгаанаас гадна хурдан морины хүүхдүүд хичээлээ таслахаас эхлээд сурч боловсрох эрхээ эдэлж чадахгүй төрөд байна. Хүүхдүүд бол хөвчлэн дандаа чөлөө авдаг. Тэгээд морьноос олж бэрчиж гэмтсэн тохиолдолд эмнэлэгт хэвтэж явдаг. Эсвэл одоо сайн туршлагатай хүүхдүүд нь одоо бүсийн наадамд яваад явцдаг. Морины ажил хийхээр бол сургуулаас завсарддаг. Тэгээд сургуулаас завсарсан хугацаага бол багш сургуулийн цахирлаас нь одоо уяачд хэлж байгаа чөлөө зөвшөөрөл авчдаг. Иймэрхүү байдлууд бол гарч байгаа. Тэгэхээр бол хүүхдийн сурч боловсрох эрхийг бол жоохон одоо анхаарах шаардлагатай байгаа тийм. Угын засгийн газар өвлийн морь уралдааныг хоригдсан шийдвэр гаргасан ч цагаан сарын дараа зохион байгуулж байгаа гэдэг утгаар хавртай золгож байна гэж тайлбарлан 2-р сарын 23-нд 43 хаврын бүсийн уралдаан, 3-р сарын 23-нд хаврын бүсийн уралдааныг Өвөрхангай болон Өмнөговь аймагт зохион байгуулах шийдвэр гаргасан. Түүнчлэн эрхэм дарга нар ийхүү гаргасан шийдвэрээс гадна аймаг сум орон нутгийн санаачлагаар олон тооны уралдаан зохион байгуулсаар хүүхэд гимтэж байгаа юм аа. Наадч хүүхдүүд морь унах гээд хичээлээ таслаад явчихдаг тухай Хавал дүүргийн 59-р сургуулийн багш нар хэллээ. Хичээл цалгардуулдаг ч гэдэг юм уу те тэр нь бас хэр үт юм бэ? Тэгээ ерөнхийдөө хүүхдүүд нөгөө морь унаад яваадах тэр нөгөө хичээлийн хоцрогдол гардаг. Тэгээд нөгөө хүүхдүүдтэй давтлага өгнө чөлөө цагаар нь. Тэгээд давтлага өгөөд. Тэгээ ерөнхийдөө бол хүүхдүүдийн өөрсдийнх нь л ухамсарлалтай. Тэгээ хичнээн морь ундаг ч гэсэн бүр одоо сурлагаараа бусад хүүхдүүдтэйгээ адилхан давмгаа явж байгаа хүүхдүүд зөндөө байгаа. Бүр хоцрогдсон хүүхдүүд ч бас байгаа. Ерөнхийдөө эцэг эхчүүдийн хараанилт бас тийм сайн биш. Одоо энэ нэг эднэр чинь ихэнх нь айлд байдаг. Тэгээ эцэг эхүүд нь одоо хол хол аймаг Архангай, Сүхбаатар гэх мэтлэн газруудад байдаг. Тэгээд ерөөсөн нэг эднэр чинь нэг уяачд дэрл бийждэг шүү дээ. Зулаа хөшийн хийсэн дээрх байдал улсын хэмжээнд давтагддаг зүйл. 2013 оны байдлаар улсын хэмжээнд давхарцсан тоогоор 635 уралдаанд 57,000 гаруй хүүхэд хурдан морь унаж оролцжээ. Эдгээрээс 958 хүүхэд уралдааны замд мориноос унан гимтэж 6 хүүхэд амь алдсан байна. Ийхүү өвлийн цагт морь уралдааныг цөөн байгуулахдаа хүүхдийг хэрхэн аюулгүй байлгах чиглэлээр дөлмөг ажилтдаг тухай ажиглагчид хүмжилсэн. Наадч 14-с доош насны хүүхдэр морь унуулахгүй байх шаардлагыг хүүхдийн төлөө үндэсний газраас тавьсан юм. Хавал дүүргийн 4-р хороо үлцэд хороолол орчинд уяач айл өрх олон би. Хэмээс хөдөө орон нутгаас хурдан морондог хүүхдүүд ирж уяач айлдаа амьдарч суралцдаг. Ууч чадгаж гэр бүлэрээ үлцэдэд ирж суурьшсан ч илбэ. Тэдгээр морины хүүхэд морио маллахын хажуугаар сургуульд сурдаг. Жишээдтэй эдгээр багчууд Хавал дүүргийн 59-р сургуулийн 6-аас 8-р ангид суралцдаг. Тус сургуулийн багш Зулаагийн анги 40 сурагчтайгаас 18 нь хурдан морондог эсвэл туслах уяач гэх албатай. Тий, ерөнхийдөө бол яг морь унахаас нь асагдаад л мориныхаа ажлыг хийгээл. Нөгөө туслах уяач гэсэн үг. Тэгээ мориныхаа ажлыг хийн. Тал нь морь унана. Тий, жоохон намхан битгий. Уралдана. Одоо уралдах уу? Уралдана шүү дээ. Одоо 8-нд уралдаантай. Тэгээд хэдэн жил морь унаж байна? Оо, энэ жил ингээл 9-р жилдээ унаж байна дөө ерөнхийдөө. Морин дээр давхиж явж байгаа одоо унах ч юм уу тийм тохиолдол байсан уу? Хаяа гардаг юм уу? Оо, манах айлын 6 мэд цаан цуугаах манай төрсөх байхгүй. Манай яг дээдлэх.
Тэгээд дээрээ би 3 ахтай, доороо 2 дүүтэй. Тэгээд айлаас 6 байддаг. Ээж дээр зүгэддэг. Мөрнөөс унжсан уу? Унжсан. Тэгээ хамгаалттай байсан тухай үед. Хамгаалттай. Уралдаанууд өхөд хэр их чөлөө авч ирэх хэлсэн. Оо, гайгүй асуулах. 3 4 хоногор л аваад. Ямар дуусан? Эхлэхээ. 60 орлоо. Ихвчлэнгээс 6 дугаар ангийн сурагчид Хурдан Морин нь харин Ахлах ангид орохоор бинүсч жин нэмэгддэг учраас туслах уяачи албан тушаалд шилждэг байна. Хүүхдүүдийн олонход тухтай суугаад хичээл хийх боломж хомс учраас зарим хүүхэд сурлагадаа таарахгүй байдгаа гэж 54 сургуулийн багш хэлсэн. Хэдийгээр багш нарын зүгээс хичээлээс гадуур нэмэлт давтлага өгч сурлагыг нь сайжруулахар хичээл ажилтгч хүний хүүхэд гэсэн уяачдын хандлага баггүй илэрдэг багш нар нь хэлж байна. Бидний гинх үе ярилцсаж суух зур зарим сурч хичээлдээ сулгүй гадуур морин унаад явж байгаатай тааралдлаа. 12-тэй. Хитэнэс хэлж морин. Би 5 настайгаас морин. Аль сургуулийнх вэ? 59. Дэлгүүр анги. 6. Хичээлдээ яга явгүй. Өнөөдөр үү? Өнөөдөр орохгүй. За уралдаанд бэлтчихэв үү? Өө бэлтчихэв. За хизээвэ. Энэ шиний 8-нд надантайгээд хүмүүс яриад лээ. Шиний 10-нд одоо бооцоо нь болно. Тэгээ тэринд уралцах гал хүмүүс одоо мөрөө уйцгаагаал ахшгүй шүү дээ. Чи өөрөө ундаг уу? Оо ундаг. Ундаг. Тэг ундаг байсан. Одоо бол туслах. Тэг одоо туслах. Сургууль сурч гин үү? Үгүй үгүй сургууль сурахгүй байх. Одоо хэдэн настай вэ? Одоо 15 та. Хурдан морьунах нь баг насны ажил. Гэхдээ амь насанд эрсдэл дагуулсан хүнд алба. Баг балчир байхдаа хурдан морьунаж хөлсөнд нь хэд 3 төгрөг авч гэрүүлийнхэнд нэмэр болдог нь үнэн ч хожимд насанд хүрсэн хойноо яахан тодорхойгүй. Мөр мал гэж хичээл хийхгүй цаашдаа сургууль завсарц хүүхд ирээдүйд ямар мэрэгчлээ болох нь тодорхойгүй. Товчхондоо хурдан морины хүүхдүүдийн хувь заяа ирээдүйд том бүрхэг байгааг боловсролын салбарынхан сануулж байна. Энэ бол Хаул дүүргийн 59-р сургууль. Өлзит хороолол байрлах тус сургуульд уяачдын хамжлагт албатуудын хүүхдүүд орон нутгаас хурдан морио унуулахар авчирсан багчууд олноороо сурдаг гэдгээрээ онцлог. 600 гаруй сурагчтай сургуулиас 100 нь хурдан морио унаач. Монгол хүн моринд дуртай, морио унахан зүв. Гэвч сурах эрхийг нь зөрчүүлж, ирээдүйн замыг нь айлын хаяа бараадаж туслах адуучин зэргээр хязгаарлах эрх хинт ч байхгүй ма. Хаул дүүргийн 59-р сургуулийн багангийн багштай таныг уулзъя. Сайн байна уу? Сайн байна. Тэгэхээр танай анги хичнээн сурагчтай тэндээс яг хитэн хурдан морь ундаг хүүхдүүд байна. Би 59-р сургуулийн баг ангийн багш Цэрэн даваа байна. А манай анги бол 38 сурагчтай. Түүнээс 5 хүүхэд одоо хурдны морь ундаг юм хүүхдүүд байдаг. Ер нь яг морь унахаараа хичээл сургуулаа цалгардуулдаг, ээж аав нь хичээлийн таслуулаад аваа авчдаг ч гэдэм юм шүмжэлтэй байдаг л да багш нар. Таны үчийн энэ нэр ямар байр суурьтай дэг вэ? За тийм явдал бол гардаг. Ерөнхийдөө бол морь унах хүүхдүүд нэлээ ачаалалтай штэ. Бусад хүүхдүүдээс бол онцлогтой. Бусад хүүхдүүд бол зөвхөн сэхичээ сургуультай гэр орондоо байх ийм үүрэгтэй байдаг бол морь унах хүүхдүүд бол илүү ачаа үрдэг гэж хэлж болно. Хариуцлага үрдэг гэж бас хэлж болно. А тэгээд морь унах хүүхдүүд бол илүү хариуцлагатай ийм байдгийнхаа дээр хөрх амтд бас тэр хэрээрээ бас нөгөө эрсдэл амсдаг гэж би ойлгодог юм. За морь унах ажил бол огт буруу юм бас биш л те. Бид нар Монгол уламжлалаа одоо цааш нь үргэлжлүүлэх ёстой, энэ морины соёлыг өвлүүлэх ёстой. Энэ дээр бол санал нэг байдаг. Аа хүүхдүүдийн хордон морины уралдаан уралдуулахыг бол үгүйсгэж болохгүй, бас 100% бас шүмжилж болохгүй. Аа гэхдээ хүүхдийн хувь заяанд, хүүхдийн тэр сурах хүмүүжилд бол голлох нөлөө үзүүлдэг гэдэгт би бол санал нэг байдаг. За ягаад гэхэлэр тохон морь унж байгаа хүүхдүүд маань тохоо өдрөн хичээл тасалдаг. Ерөнхийдөө одоо морины ажил хийх ялангуяа уралдаан наадмуудтай өдрүүдэд бол уралдаантай өдрүүдэд хүүхдүүд дандаа чөлөө авч ингэж явдаг. А уралдаан болох гэж байгаа одоо энэ оримгхон ихний хэдэн өдөр бол мориндөө бас ажил хийдэг байдлаар хүүхдүүд чөлөө авдаг. Ийм явдал бол зөндөө гардаг. Энэ хэрээрээ хүүхдүүдэд бол сурлага нь хоцрогдох, хичээлээс хоцрох ийм сөрөг нөлөө бол үзүүлдэг. Энэ дээр бол одоо санал нэг байдаг. А тэгээд би бол ботроо ингэж боддөг юм. Хүүхдүүд морь унах нь бол буруу биш ээ. Энэ бол бас байж л байх ёстой зүйл. Гэтэл энэ хүүхдүүдийн тасалсан хичээлийг яаж нөхөж хүүхдүүдэд ойлгуулах вэ, тий? Тэр хүүхдийг яаж хохироохгүй авч үлдэх вэ гэдэг дээр энэ одоо морь унаж байгаа хүмүүс асар их анхааралтай байх юм шиг надад ингэ санагддаг.
А тэгээд манай ангийн хүүхдийн хувьд бол 5 хүүхдтэй байдаг. Би бол тэр морь унд хүмүүстэй одоо маш их толж альжилдаг. Өөрсөнтэй нь амлалт авахулдаг, өөрсөнтэй нь бичиж уулзуулдаг, ирж уучраа хэлж чөлөө. А уучраа чөлөө өгөхгүй гэд ингээд чигтэй ингээд байгаад ах болбуу. А ирж чөлөөг аваад энэ хүүхдийг дараа нь тассан хичээлийн ямар замаар нөхүүлж тийм ээ. Энэ хүүхдийг яаж та өөрө хохирлгүй болох гэж байна гэдэг дээр нууцтай ярилцдаг. Тэгээд одоо хичээлийн бус цагаар багшаас давтлаг өгч болуулж яах вэ? Эсвэл өөрснөө хамгийн гол нь тэр морин унж байгаа хүмүүс, унулж байгаа хүмүүс минь ард нь анхаарал тавиад энэ хүүхд мэнь ингээд хогроод үлдчихэж байгаа шүү дээ гэдэг дээр бүл бодлого барьж явах хэрэгтэй. Тэгэхгүй бол ерөнхийдөө бол морины хүүхдүүд одоо бага насндаа ингээд морь унаад ингээд явдаг том болохоро морины нас чинь нөгөө одоо нэг 7-8 дугаар ингээд ороод хүүхд хүндтэйд ерөнхийдөө морь унаха бэлчдэг шүү дээ. Тэгээд ерөнхийдөө ингээд тэр морьноос орхигдчих эхэлдэг. А тэгээд 7-8 дугаар ингээд ингээд орхигдох тэр үедээ хүүхд яадаг вэ гэхээр нөхчлөлтөд тасалцсан учраас хичээлээ нөгөө нэг ойлгож аваагүй үлдчихдэг. Цаашаа сураад явъя гэхээр энэ хүүхдэд бэрхшээл учирчдаг. А яг зарим нэг цөөхөн тооны хүүхдүүдэл морины чиглэлээрээ дагалдах уу ягч болоод сайн морж уяад ингэж явдаг хүүхдэд байдаг. Одоо манай сургуульд ч гэсэн төгсөөд одоо нийслэлийн алдарт яч энэ төр болсон хүүхдүүд байна. Яг тэр талаа дагнаад. А цаанаа морь унулж байгаа тухайн хүмүүс маань яг бодлого бариад энэ хүүхдийг тэр тал руу хөвжүүлээд тэр талд нь мэрэгжил олгоод ажил амьдралын залгадаг. Ийм байж ивэл одоо бас болж байгаа юм хүмүүс гэхдээ би шүү. Ерөнхийдөө цөөвтөр боловч байдаг. А ихэнх нь бол энэ тал дээр анхаарал тавьдаггүй. А тийм учраас тухайн ангийн багш, эцэг эхчүүд, морь унулж байгаа айлуудын хүүхдүүд, эцэг эхчүүд ар гэр нь бол тухайн морь унж байгаа хүмүүстэй маш их анхааралтай хандаж, хооронд нэгт ойлдоотой ажиллаж, тухайн морь унулж байгаа хүүхд чигсэн ер нь энэ морь унах хугацаа бол энх нь л хүүхд насынх нь л үйл явдал тий. Гэтэл цаанаа энэ хүүхдийн бүхэл бүтэн амьдрал байгаа шүү дээ гэдгийг бодож их нууцтай хандах хэрэгтэй гэж боддог. Хичээл орж байх энэ мөчөд зарим сурагч морины ажил хийгээд дэрлэгээд явж байхдаа тарсан. Тэд заримдаа өвлийн морины уралдаантай үед хичээлээс чөлөө авдаг тухай ярьсан бол зарим нэг нь морь маллахын тулд ховдоос хот хүртэл явж сургууль завсарсан байх. Хичээлээ ер нь хэдэн цаг хийчихэд? Хичээлээс 4-5 цаг. Өвлийн морины уралдаанд явсан уу сая? Явсан. Амар байсан уу? Гөө. Сая хүүхд мөгөөд унж гимсэн үү? Бархта хөтөч үг. Тийм үү? Чи явсан мэд үү? Явсан. Чи хэдгүүр ингэ? Би сургууль сурдаг уу? А морил малт юм уу? Тийм. Одоо хэдэн настай байлээ? 12. Ягаа сургуульд явдаг вэ? Өөгөө би явж байгаад гарцсан морь мал ажиллах юм. Тийм үү? Ээж аав нэг юм байна. Ээж аав нь дээд ховдол өгдөг. А тэгээд чи уяач энэ байд юм уу тий? Одоо энэ хаачхад хаачих чана хоёр. Гэрлэгөө үүч. А за за. Ийшээ өглөөгөр юу нь явж үү тий? Морьд ажиллах тий. А, морины ажил нь юу вэ? Цогөлнө. Цогөл юм. Тарлна. Тийм үү. За, тэгээ өдөр нь хичээлд явчихсан юм тий. Мэдээ хэдэн жил морь унж байна? Би үнэ 2-3 жил юм тий. 2-3 жил. Яа, зэрэж чадах гэдэг шиг. Танаа морь жоохон амгалан морь өгөө юу? Наач. Тий. Аа, өөрөөр зөнгөр авахгүй болоод ингэ маяглаж байгаа юм. Тийм үү. Тэгээд чи тэгэд одоо хэдгээр ангиас сургуулиас гарч юу? 4 дугаар ангиас. Тийм үү. Одоо энд шилжиж ирж байгаа. Шилжиж ирж байгаа. Аль нутгийнх вэ? Донтих. А энд ирж сураад тэгээ морь унах юм уу? Ээж аав нь хана. Хотод байгаа. А хүрээд ирсэн үү те? Ер нь хичээлтэй одоо бол явж байгаа юм уу? Одоо явахгүй байгаа. Шил нөгөө Төв аймгийн Баян сумаа шилжиж ирж байгаа. Тэр үртэл бол явахгүй юу? Явахгүй. Одоо хэдэн настай байл юм дөө? 11 тий. Хэдэн жил морь унж байна? 3 жил. Сая өвлийн морины уралдаанд явв. Явсан. Ямар вэ? Гоё. Юу нь гоё вэ? Аа, уралдах нь. Амжилт үзүүлсэн үү? Хүүхдүүд унсан уу морьноос? Хэрэг. Тийм их шээ. Ээж авах морийг үнд юм уу? Үгүй. Үнэмэр. Үнэмэр унаад. Ээж авны энэ дас хамт үрээд ирсэн тий. Хичээлдээ явж байгаа морь унах дуртай мал хайртай жаалуудын үгийг сонслоо. Тэд хичээл гэхээс илүү морь маллахад дуртай. Гэхдээ зарим нь ээж ав унах гэдэг учраас ундаг гэд өөрийн бодлоо хуваалцсан юм аа. 59-р сургуулийн 7-р ангийн сурагч ганц хөтөл уулзвал тэр өнгөрсөн жил бас бид дуулцж яриа авчихсан. Тэгээд хичээл сургалтлаг өндөр үү? Өөх.
Хэд сурч байна? Тэгэл дунд. Дунд зэрэг сурч байна. Хэр их морь унж байна? Цөндөө морь нөө. Сайн дүнжин гарахт юу? Ганц соёл ансаа. Соёл дээр нэг 30 дарлагч. Хичээл дээр суудсан. Морь унх ер нь юу нгой? Энд ч дуртай юу? Ер нь тэгэл лөв уламжилт юм соёл орол ер нь тэгэл унж ахсан. Тэгээд бас дур. Тэ. Өнөөс унжсан уу? Оо нөх үед бол тохиолж ирсэн. Тэгтээ зүгээр гимтл юм тал авч байгаа хөө. Унахад бас эвтэх унах энэ төр тактик үед гэж өнгөрсөн жил яриадсан уу? Стерчил бас айгүй штэ. Тэгэл тэр нэг уугаал морины ирч мэрчил дээр л эвгүй ам ам гэдгэн болооч. Тэрнээс л зүгээр. Энэ за төрөө жилийн өдөөс энэ жил хүртэл хэр олон удаагийн уралдаанд оролцсон вэ? Хөлөөд оролцсон. Амжилт үзсэн. Виний хөөрөө яваа гэдэг. Манайхны дүү нар мөрөнд бас ви дэдөөс бас тэгэл дагуулалаа яваад. Манайхны ууянаас тэгэл дүнж юунд Баян Онгор Ламынгийн дадраг төрүүлээд Эхнаас сам үзүүлээд Хизаалам дөрүүлээд. Тэгэд наан цаан нөгөө баг наад мотор зөндөө юм арихс төрүүлсэн. Энэ жил хэд удаа хичээлээ таслав? Бас тодорхой хэмжээнд зөндөө таслах уу? Нөхөж хичээлдээ суусна. Наа тэгэл гэрийн даалгавар малгаар тэр тэгэд нөхчөнд. Өвөл хүүхдэд хүүхдэр морь унуулах нь буруу гэдэл үү чинь. Чиний хувьд шинэ юу гэж боддог вэ? Үүл мүүл бол зүгээр ш. Тэгэл өвөл тэр нөө засмастай галтэрж ирэх нь гайгүй байдгийг ш. Тэгээд тэр хаврын дэр шавар шавхант л морь их галтэрдэг ш. Хавар л хэцүү болохос өвөл бол зүгээр үү? Өвөл зүгээр. Ер нь бол унчил хэдэг нь өвөл. Энэ жил ер нь их сайхан өвөл болж ш. Тэгээд хаас айгу сайхан наадам болвол ямар ч тийм гэмтэл өсөлгөө. Ер нь тэр нэг гэмтэл өсөл нь бол багасчаад биш тас тэгээд. Мөр маллахгүй юу? Гоё штэ. Юу нь гоё? Ер нь мал тэжээх ер нь зүгээр штэ. Мал дагуул ам тусна. Тийм. Мал тэжээвэл ам тусна хүн тэжээвэл толгой тусна гэдэг ш. Тэр зүгээр бол ер нь өнөө штэ. Хэдгээр ангилээ мэдвэч? 5 дугаар анги. Хэдэн жил морь унж байна? Би одоо 4-р жил унж байна. Хэдэн настаас унж гисэн гэсэн үү? Би 6-аас 6 тий. Тэгэл морь унахаар гоё идэг үү, амар идэг үү? Гэхдээ гоё шүү дээ. Ингээл морь унж явахт л их гоё санагдаж шүү дээ. Юу нь гоё идэг? Мэдгүй ер нь тэгэл надад л мөр их гоё санагдчих мөр унах. Хурдан тавихаар айх уу? Айх. Юу вэ? Хурдлагдсан гоё санагдчих. Тий. Юу нэг одоо чинь үүл бол хүүтэн салхи нь амар хүүтэн биш үү? Биш. Дулаалгын өвч зүнсөөр дурлалтад гоё шүү. Яа гоё дээ. Яг тэгэл мөр унаал рүүлж мөрүүлэл мөртгөн юм ах. Юм ахварлахгүй шүү дээ. Барьмарын дор. Хэр олон уралдаанд оролцсон ямар амжилтууд үзэл? Би нөгөө анх нөгөө Ховдын аймагт л унжижсэн. Ховдын аймагт нэг хэдэд орж ирсэн. Тэгэл энэ дээрэл нэг амжилт үзүүлээгүй. Гэтэ манай нөгөө төгтөн ах гэж зөндөө олон амжилт үзүүлсэн. Чи энд хинтэг амьдэрдэг? Би энэ даав ичдэг амьдэр. Ээж авах хэмэрэг үнд юм. Тий. Хичээлээ хэрэг хийж байна. Хичээлээ гайгүй нэ. Хэдэн цаг хийх үнийг өдөр? Нэг өдөрт яг гэрээсээ ирээд даалгавраа бол нэг цаг л хийх. Нэг цаг уу? Тий. Нэг цаг. Бусад үед нь юу вэ? Бусад үед нь мороо тижээгээл хаяадаа тоглоол. Тэгэл инжтэй шээ. Мөрнөөс унжсан уу? Мөрнөөс унжсан. Амар биш үү? Амар биш шээ. Яагаад? Гайгу унахтаа л гайгу унчилдаг л гайг ш. Яаж гайгу унтэ? А? Яаж гайгу? Нөгөө эвгүй газраараа унахгүй. Эргээд. Унахад бас тактик хэрэглэх үү? Аха. Чи ямар тактик хэрэглэж байна? Би ингээ гар мараа яахгүй зүгээр яг юун дээрэл нуруугаараа л унах. Орноос унахтаа. Нуруугаа гимтэйвэл яана. Тэгэл гайгүй нөгөө бүр амар шидэгдэхгүй онол тэгэл хөл дээрээ босоо зогсон шүү дээ. Тийм. Тий.
гимтчихсэн үү? Гимтчихэж байгааг. Нэг гараал нэг юу болгочихсон. Зүүн талын хагаар юу болгочихсон. Өвлийн морины уралдаанд оролцсон байна. Өвлийн морины уралдаанд нэг их оролцож байгаагүй. 2-3 л оролцсон. За мэд хэдэн жил морь унж байна? За би энэ жил ингээд 6 дахь жил юм байна шин. Олон жил унж байгаа юм шүү, тий? 5 настай сонс. Анх морь унж сурахад ямар байсан? Анх морь унж сурахад хэвгүйс. Юу? Энэ морноос унчхуу те, чирэгдээд унчхуу те, хүнд нөө зургт мургтаарын мэдээгэр хүүхдүүд унж гэвчсэн байна, өгсөн байна гэд тийм юмнууд сонсогдоо. Тэгээд анх морноос унжах те их айд ус. Одоо бол? Одоо л яах вэ шин. Морь унах гоё юу? Гоё. Юу? Морь унаад давхгаад наадам төрүүлж харигдах нь бүр гоё. Хэдэн удаа төрүүлж харигдав? А би бол багждаг наас л нилээд хариг төр авч ирсэн. Арин энэ зам болохоор Баян Онгорын аймгийн Ламигийн 375 жилээр дааг дөрөвдүүлсэн. Бохор морь хурдлуулсад одоо бас хүүхдээ унаач хүүхдээ урж чадварч болов. Тий. За юу нч болох? За унаач хүүхдээ унах нь хаана морь яаж явуулах уу? Хитэх гуугалж яах юм бол твдэх болов, тэхх болов гэж дотроо их сайн бодож байгаа нь тэр газар нь тэгж явуулах юм байна. Инх юм байна гэж дотроо их сайн бодож тооцоолж байна. Морноос унжсэн үү? Унжсаа. Хитүү унжсэн. Аа зөндөө болоод унжсэн. Амир уу? Морноос унахтаа ер нь ингээд гар мараараа толж унах юм бол амир бэртдэг, харин ингээд нуруугаа хөнгөө хумж нуруугаараа унах юм бол ер нь хүүхдүүд бэртгэх нь бага байдаг. Би тэр ихэнхдээ тгийж л унжсан. Тэгээ нэг нодлын жил өвлийн уралдаанд оролж явахдаа нэг юун дээр давн дээр бүдэрч унаад энэ бөөрөө нэггүй гэмтэжсэн. Зөөлөд ингэ гэмтэл авчихсан. Тэрнээс нь ер нь амир унаагүй тань. Өвлийн морины уралдаанд оролцсон уу? Оролцсон. Энэ дэмжин гар утсан. Таарсан уу? Олон морины донд агаарм юунд нь гайг дараг. Хүүхдүүд унж бэрцсэн үү? Бэрцсэн. 4-5 хүүхд унж бэрцсэн. Чаасан уу? Ер нь морь унах юм гоё юм. Морь унахад нэг айрагдчих төрөө. Тэгэл. Өйтэг. Хичээлээ хэрэг хийж байна. Хичээлээ тэгэл зав гаруул. Зав гарахгүй байхгүй юу? Хийн л тээ. Хичээлээ дараа юу хөө? Хичээлээ дараа л очиод морь услаад тэгэл өвс тавтал хичээлээ хийгээл өвсөө тавиал. Жоох хичээл хийж хаал тэгэл. Тус хичээлээ чалуул таа. Хэрэг уралдаанд оролцчихв. Би зөндөө. Аа. Олон уралдаанд оролцсон. Олон уралдаанд оролцсон. Үйл ер нь морь унах аюултай биш үү? Аюулт. Тэгэд яг унаад би унахгүй гэж хэлж болдог юм. Гэр аав ээж яах вэ? Аав ээж нь унах юм. Айдгүй ер нь. Аахгүй юм нэг мөрнөөс л. Өнөөжил 1-р ангид орсон Жаалын эцэг ихийн сургуулийн удирдлагатай холбогдсоо. Бид уралдаантай байсан учраас хүүхдээ 10 гаруй хоног хичээлд нь явуулсангүй. Гэтэл олон үсэг үзчихэж болохгүй бол ирэх жилээс ахиад 1-р ангид нь оруулах уу гэж тасвсан байна. Гэтэл яг ийм байдлаар эдгэр хүүхдүүдийн хичээл сурлага хоцрогдохоос эхлээд өвлийн цагт морин уралдаанд оролцуулах нь эрүүл мэнд, амь насанд нь эрсдэл дагуулж байгаад нүдэнд харагдах, нийтэд мэдрэгдэх арга хэмжээ авах шаардлага бий. Газар дээрээс нь бодит байдлыг үзүүлэхэд ийм бусдаас жижигхэн битээ хэвлүүхэн яриатай унаач жаалууд дуртай спортоор хөгжөөд явж байгааг сайн гэж магтаж байна. Гэхдээ тэдэнд бас сонголт байх хэрэгтэй юм аа. Өвөл цагт морин уралдаан болоход хүүхдүүдээр унуулж байгаа энэ асуудал нь тухайн хүүхдийнхээ эрүүл мэндэд хохирол учруулах эрсдэлтэн дээр хичээл сурлагыг нь хоцрогдуулж байна гэдэг асуудлыг бид өнөөдөр бодит байдал сурвалжлагаараа та бүхэндээ хөндөж хүргэлээ. Анхаарлаа хандуулсан танд баярлалаа.